Дотоодын зах зээлийг гүн боловсруулсан арьширыг хангахын тулд 2013 онд засгийн газраас арьширны үйлдвэрт тушаасан арьсанд урамшуул олгож эхэлсэн. За өөрөөр хэлэх юм бол арьширны үндэсний үйлдвэрт одоо иргэд малчин аж ахуй нэгж бол арьширыг тушааснаар урамшуул хүртэх боломж хүрсэн юм а. За энэхүү одоо урамшуулалтай холбоотойгоор бол одоо жил бүр арьширны одоо гүн боловсруулах үйлдвэрүүдийн нэрийг бол зарладаг байгаа. Үүнтэй холбоотойгоор өнөөдөр үйлдвэр хөдөө аж ахуйн дээр арьширны гүн боловсруулсан 22 үйлдвэрийн нэрийг зарлалаа. Арьширны үйлдвэрлэлийн холбооноос тодруулсан 22 үйлдвэрээс дурдах юм бол Монгол Шеврог Ковцад компани, Дархан Ховцад компани, Мон Ит Булгаар, Дархан Минж зэрэг 22 үйлдвэр нь арьширыг совхон гутал хулц эдлийн зориултаар гүн боловсруулж бүтээгдэхүүн үйлдвэрлэгч үйлдвэрүүдэд нийлүүлдэг байна. Манай улсад жилд бод богмал нийт 10.3 сая ширхэг арьс бэлтгэгдгээс 25.8% нь үндэсний үйлдвэрлэгчдэр боловсруулж үлдсэн 74.2% нь анхан шатны боловсруулалт хийгдэн бүгд найрамдах хятад улс руу экспортлдог байна. Засгийн газар арьширны салбарыг маш ихээр дэмжиж байгаа. За Чингис фондоос арьширны салбарынхаа өнөөдрийн байдлаар бол 50 гаруй тэрбум төгрөг автсан. За энэ 50 гаруй тэрбум төгрөг авсан аж ахуйн нэгжүүд нь бол цонх төхөөрөмжөө сайжруулах, технологио сайжруулах, тэгээд дотооддоо гүн боловсруулах, эцсийн бүтээтгүүн хийх энэ одоо үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх тал дээр маш их ажиллаж байгаа. За нөгөө тэгвэр зарлагдаагүй нэг 10-р үйлдвэр байгаа. За зарлагдаагүй 10-р үйлдвэр байна бол гүн боловсруулалтын тоног төхөөрөмжийг авчираад арьсаа гүн боловсруулаад эхлэх болгонд нь Монголын арьшины үйлдвэрлэлийн албан үйлдвэрүүд аж ахуй явдгаа хамтраад тухай үед нь зарлаад явах байгаа. За жилдээ нэг 10 орчим сая ширхэг арьсыг одоо монголчууд бэлдэж байгаа түүхийд. За эннийхээ бид нар бол одоо 100% одоо хагас боловсруулах хүчин чадал Монгол суурилагдсан байдаг. Уул урхаан шиг харагдаж барагдгийн ундарч төлждөг эдийн засгийн салбар л хөдөө аж ахуйн салбар байдаг. Хөдөө аж ахуйн түүхийн эдээр эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг үйлдвэрүүдийн хөгжил нэг үеэ бодгос сэргэж байгаа гэж салбарынхан үзэж байгаа юм. 2013 эхлэн малчин мал бүхий хувь хүний үндсэн боловсруулах үйлдвэр тушаасан бог малын арьс тутамд 30,000 төгрөгийн, ад өхрийн шир тутамд 15,000 төгрөгийн мөнгөн урамшил олгож ирсэн нь арьширны үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжлэг болж байгаа юм байна. За тэгэхээр энэ одоо зарлж байгаа маань өөрөө малчтын урамшуулал падантай их холбоотой байгаа. За тэгээд үндэсний үйлдвэртээ арьширээ тушаасан малчин богийн арьсанд 30,000 төгрөг, бодын арьсанд 15,000 төгрөг гэсэн юм урамшуулал байж байгаа. Тэгээд үйлдвэрүүд одоо яг арьширны бондоос авж байгаа зээлээ бас тэр болгон гүйцэд авч чадаагүй, бас банкуд дээр харилцагч банкуд дээр бас нэлээ бэрхшээл үүсдэг. А дээрэс нь манай үйлдвэрүүд ч гэсэн бас өөртөө зээл авах чадамж нь бас жоохон сул байгаатай холбогдуулж мөн барьцаа хөрөнгө багтаагаас болж одоо бас бид нэр тэр болгон арьсаа авах мөнгөө бас авч чадахгүй байгаа учраас малчтын гар дээрээс арьшир бас сайн бэлтгэгдэхгүй байгаа. Арьширын бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн хөгжүүлэхийн тулд хөнгөлтэй зээлийн дэмжлэг зайлшгүй чухал байгааг хэлж байгаа юм. Энэ салбарыг сэргийхэд хөнгөлтэй зээлээс гадна зах зээлийг нь хамгаалах бодлого хэрэгжүүлэх шаардлага гэж зарим судлаачид үзэж байна. Нэмэгдсэн өртөг ихээр шингэх чадвартай арьширны салбарын үйлдвэрүүдийг түүхий эдэд худалдан авах эргэлтийн хөрөнгөөр нь дэмжиж боловсруулах үйлдвэрт түүхий эдэд олгосон малчтад урамшуул олгосоор өнөөдрийн арьширны боловсруулах хэмжээ бол 267 сая байгааг 6.3 сая ширхэгт хүргэх боломжтой байгааг албаныхан онцоллоо. Дүүнчлэн одоогийн 1.5 сая ширхэг бүрэн боловсруулалт бэлэн бүтээгдэхүүн болгож байгаа арьсыг 458 сайд хүргэж эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг 2 дахин буюу жилд дунджаар 25-50% өсгөх боломж бидэнд байгаа юм байна.